Монголын дараг эрх мэнх гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 28-ны өдөр улсын хурал дүрэм мэдүүлсэн нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн тухай хуулийн төсөл болон хамт дүрэм мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлс хэсэх асуудыг нийгмийн бодлогын байнгын хороо 2023 оны 7 дугаар сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хэлслээ. Монгол улсын хөлбөрийн насны хүн амын өвчлөл нас уртын шалтгааны 77% халдварт бус өвчин буюу сэргилж болох өвчлөл нас баралт эзэлж байна. Хууль санаачлагч хотчлт үйлдвэржилт хэд төвлөрөл нь эрүүл ахуй хүнсний аюулгүй байдал химийн бодисын хэрэглээ агар орчны бохирдол хүний амьдралын буруу хэм маягаас шалтгаалсан өвчлөлд нөлөөлж байгаа хүчин зүйлсийг бууруулах арилгах арга хэмжээ хэрэгжүүлэх хууль эрх зүйн зохицуулалт хангалтгүйгээс хүн амын өвчлөл нас оролтын тэргүүлэх шалтгаан болж байгаа амьсгал зүр судасны тогтолцоо хоол боловсруулах замын өвчлөл хавдрын өвчлийг бууруулах урдчлан сэргийлэх арга хэмжээ дутмаг байгаа хэрэгцээ шаардлагыг үндэслэн хууль тогтоомжийн тухай хуулийн 23 дугаар зүйлийн 23-ийн 1 дэх хэсэг зааснаар нийгмийн харилцааны төлөв байдал тулгамсан асуудлыг судалсны үндсэн дээр нийгмийн харилцааны эрх зүйн зохицуултыг наривчлан шинэ хуулиар зохицуулах шаардлагатай гэж үзсэн тул анхдагч хуулийн төсөл хэлбрээр боловсруулсан байна. Хуулийн төсөл батлагдсанаар улсын төсөвт 50.7 тэрбум төгрөгийн санхүүжилт шаардлагатай талаар тооцоол хийгдсэн бөгөөд хуулийн төслийг Дипарламентын цахим хуудасд байршуулж иргэд олон нийтийн саналийг авч байна. Байнгын хорооны хуралдааны хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн Одон Туяа өрхийн эрүүл мэндийн төвүүдийн үүрэг чиглэл хуулийн төсөлд хэрхэн тулсан болон хуулийн төслийн хэрэгжиж эхлэх хугацааны талаар улсын хурлын гишүүн Жаргалмаа нийгмийн эрүүл мэндийн асуудал нь зөвхөн эрүүл мэндийн салбарын асуудал биш салбар хоорондын зохицуулалтын асуудал тул хуулийг хэрэгжүүлэхэд хэвлэл мэдээлэл юм байгуулга олон нийтийн орцыг хангах өвчлөсөн хойноо бус өвчнөөс урдчлан сэргийлэх тал дээр иргэний хүлээх үүрэг хариуцлагын ямар зохицуулалт төсөлд тусгагдсан талаар болон за ерөнхий боловсролын сургуулиудын эрүүл мэндийн ажилтны хүний нөөцийн талаар тус тус асуулт асууж хариулт авсан болно. Хуулийн төсөлтэй холбоотойлон гишүүд үг санал хэлээгүй бөгөөд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг байнгын хорооны хураланд орцсон гишүүдийн олонх нь буюу 66.7% нь үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийн тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, боловсролын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, зөрчил шалган шийдвэрлэх тухай хуульд нэмэлт оруулах тухай, эмнэлгийн тусламж үйлчлэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хэлцэх эсэх талаарх нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.